Орчин телевизийг үзэж байгаа нийт төв аймагчид бол энэ дундаа заамарчуудтай бүгдэнд нь сайхан нам уртцгааж байна уу гэд мэд мэдээ. Номыг Төвсрэнгийн амгалан баяр гэдэг. Би Төв аймгийн заамар суманд 1981 онд төрж өссөн 6 хүүхэдтэй айлын отгон хүү. Одоо эхнэр 6 хүүхдийн хамт амьдардаг. Төрөлх нутгад 2016 оноос сумын сонголт ажилд оролцож сумын ордын төлөөлөгч хэрэглэгч шүүн болсон байгаа. За 2019 оны 11 сар 18-наас эхлээд өнөөдрийг хүртэл замын сумынхаа засаг даргаар томилогдсон ажиллаж байна. За 1998 онд замын сумынхаа 10 жилийг дүүргээд 1998-99 онд техникийн их сургуулийн механикийн инженерийн сургуулийг Эцсийн ангийн авто цохилгаанч засварчнаар 2000-2004 онд шинжлэх ухааны технологийн их сургуулийн механикийн инженерийн сургуулийг автомашин автоцхон инженерээр дүүргэн 2010-12 онд шинжлэх ухааны технологийн их сургуулийн техникийн их сургуулийн механикийн инженерийн сургуулийг ашиглалтын инженерээр мастер хамгаалж 2010 онд Монгол Улсын зөвлөх инженерээр хамгаалсан. 2011-2013 онд Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг удирдлагын академик, төрийн удирдлагын чиглэлээр магистр хамгаалсан. За ажлын туршлага гэвэл 99-2004 хүртэл шинжлэх ухааны хүрээлэн энергетик, электронник машин судлалын нэгдлийн автомашин ажлын лабораторид засварчин техникч, инженер 2004-2019 оны хүртэл одоо тээврийн зам тээврийн хөгжлийн яамны дэргэдэх хэрэгжүүлэгч агентлаг, тээврийн газар, тээврийн ажлын ажиллагааны хяналт зохицуулалтын албаг гэх мэт байгууллагуудад инженер, менежер, удирдлага зүйн шалгуудыг шатлан дэвшиж ажиллаж ирсэн юм надртай хөө. За манай сумын онцлог бол манай сум засаг захиргааны дөрвөн нэгжтэй. За уул уурхай, газар тариалан, мал аж ахуй яг уран биенийгээ үгүйсгэсэн салбар нэг дараашин тогтнодог ийм онцлогтой сум. Ер нь бол газар тариалангийн чиглэлээр манай сумнууд бол бас улсын хэмжээнд тэргүүлэн явсан ийм түүхтэй. За уул уурхай Монгол Улсын эдийн засгийн хүнд байх үед алт нэг хөтөлбөр Төвөөний замын суманд 22 оноос хойш хэрэгжиж эхэлсэн өнөөдөр 27-8 жилийн түүхийг үтсэн байдаг. Сүүлд гарсан статистикээс бол замын сумаас улсын тосод бол одоо 140 гаруй тонн алтыг олборсон ийм мэдээлэл бол байдаг. За мал аж ахуйн салбарыг бол бид нүүн үед төшөглөн гол толгой эдийн засаг маань бол мал аж ахуйн салбар маань өнөөдөр хүртэл төшөглөд явж байгаа. За намаржилтын байдал бол энэ жил бол манай сумын хувьд бол зуршлага бол хэрцэнгүй босод газартай хэвэл сайн болсон. За намаржилтын байдал бол цагийн байдал сайхан байна. Бэлчээрийн хувьд бол хүндрэлтэй асуудал бол их толгомдж байгаа. Энэ дэр бол нөө охтон. За өсний ургамлын гарц. За малын тоо толгой гэсэнтэй холбогдлоод бид нар мал бэлчээрийн менежментийг бол нэвтрүүлэн урмтд ажиллахын бол зайшгүй шаардлагатай байна гэд бид өнөөдрийн үүссэн нөхцөл байдлаа бодтоод өгнөд малчтай өрхүүдэд оролцуулсан бид ногоон дижил тариалах өвлийн нөөцийг бүрдүүлэх дотооддоо нөөц болцоогоо ашиглах ийм одоо зорилго өгөхөй 240 га талбад үйлчлэлтийн бэлтгэл байдал ногоон дижилийг тариалсан байж байгаа. Одоо ургацсан урагс хаалтын ажил бол энэ хортос эхлээд ёо бэлтгэл ажил хангагдаад ингээд явж байгаа. Нийтдээ нэг 98 өрх хамрагдсан ийм ажил болсон байж байгаа. Бас сумын нөөц фондууд бол бид нар бэлтгэл ажлуудаа хийгдээд судалгаагаа хийгээд одоо адлан төжилээ татаалтыг их ийм төвчин дээр явж байна. Үдийн цагаан хотнтой мэрэгчлэлтэй тэнцэх ажлыг нотлингийн 11 сараас эхлээд ерөн нь бол малчин өрхүүдэд татан оролцуулж
Таван газрын хамт олон төсвийн байгууллагын хамт олонтойгоо нэлээд өргөтгсөн бүрдэлтүүнтэйгээр бид төр үлийн цагаан охтонтой тэмцсэн. За энэ тодорхой хэмжээг үе шатнтай хийгдэж байгаа ажил учраас үр өгөөж өгч байна. Төвөөнгийн хөдөө аж ахуйн газраас үлэн дээр бас бодтой дамжлаг үзүүлээд хор юм удаа тодорхой хэмжээний төсөв мөнгөний ийм бодит дамжлагуудыг үзүүлээд тэр хаа хаана нөөц боломжуудыг ашиглаад заамар нутгийн хөгжлийг дэмжих сонгоос мөн үлийн цагаан охтонтой тэмцэгтэр нийгмийн ажиллагааны өрөнд орж ирсэн хөрөнгөөс бас хуваарлаад ингээд төмстэй тосон хайлаас төмстэй тосон төвийн багууд дээр үлийн цагаан охтны бастах ажиллагааг нийтдээ 6000 орчим гад албад хийсэн байгаа. Энэ нь өрөгөж өгч байгаа ийм ажил болж байгаа. За замар суманд нийтдээ 240 гаруй мянган толгой мал байна. За ер нь 5 төрлийн тэмэ ухрад тухан юм аа. За ер нь нийт цохилж байгаа малын бүтцээр бол хонь сүргүүл хамгийн их тодорхой 50.5% нь яман сүрэг маань 86,000, адуун сүрэг 17,000, хөл сүрэг 16,000, тэмэн сүрэг маань 194 тодорхой ийм одоо сүргийн бүтцтэйгээр бүтцтэй байна. За цаашдаа бол бид нар мал аж ахуйн салбартаа бодлогын төвчөнд удирдлага зохион байгуулалтыг хангаж ажиллах шаардлагатай гэдгээр шинжлэх ухааны үндэслэлтэйгээр асуудалд хандж байгаа. Соёо 20 оны 1 сарын 27-нд нийт мачтынхаа төлөөлөлсөн 1000 мачтынхаа чуулга уулзалтыг зохион байгуулсан. Чуулга уулзалтаараа бол мал аж ахуйн салбарт баримтлах бодлогын бичиг баримт дээр малчтаас санал авч ингээд одоо замар сумынхаа иргэдийн төлөөлөгчдийн хурлаар оролцон батлуулж цаашдаа бид нар мал аж ахуйн салбарт баримтлах богино хугацааны бодлогын бичиг баримтыг боловсруулсан. Тэрнийхээ хүрээнд ажиллаж зохион байгуулсан, ажиллаж байна. Илчээрийн даацын хувьд бол Төв аймгаас замар суманд илчээрийн даацыг холбогдох мэдээлэлүүд нь тогтсон байдаг. Өөрөөр бол замын сумын мэдээллийн даац 6-аас 7 дахин хэтрэлттэй тогтсон байгаа. Одоо нэгж талбад ногдох ургамлын төрөл зүйл тоо бол эрс буурсан байдаг. Одоогоос 2017 онд бид нар тал бүрийн хөрс, ус одоо байгаль орчны үнэлгээ хийдэг аж ахуй нэгж гэх мэтлээ одоо 16 доктор, за 10 гаруй одоо магистр, ер нь бол эрдмийн зэрэг салтай юм 40 гаруй хүний бүрэлдэхүүнтэйгээр замар сумынхаа өнөөдрийн нөхцөл байдлыг бодитоор тодорхойлуулахаар ингэж нэг замрын нэг өдөр гэсэн нэг аяллыг зохион байгуулж энэ нэлийн үр дүнтэй юм аял болж тал бүрийн эрдэмтэд судлаачд замар суманд бид хэрхэн яаж энэ бэлчээрийн менежментийг зөв зохион байгуулах уулуурхан олборлолт ашиглалтаас болж энэ хүний нөлөөллийг сөрөг нөлөө хүнд үзүүлэх сөрөг нөлөөллийг хэрхэн яаж бууруулах вэ? Цаашдаа энэ салбарууд дээр ямар бодлого чиглэл барьж ажиллах зүгээр вэ гэдэг үндсэн чиглэлүүдээ бол одоо бас судлаачдын тэр зөвлөмж дүгнэлтийн дагуу бол тодорхойлоод энэ хүрээнд бид нар цаашид замар сумыг ерөн шинжлэх ухааны үндэслэлтэйгээр хөгжүүлэх удирдан зохион байгуулах зайлшгүй шаардлагатай байна гэдгээр хөдөө аж ахуйн сургуулийн байгаль орчны хүрээлэнгийн эрдэмтэн судлаачтай хамтраад замар сумыг хөгжүүлэх 21-с 30 оны стратеги төлөвлөгөөг боловсруулад ерөнхийдөө бол дуусч байна. Энэ төлөвлөгөөгөөр бид нар сумын хөгжлийг богино хугацааны бодлогын бичиг баримтаар биш тодорхой дунд хугацаанд бичиг баримтаар төлөвлөж, тэгжээж энийг ер нь ажил болгох нь зүйтэй юм байна гэдэг ийм шийдэл төрөөд орон нутгийн залуучууд энэ ажилдаа хамтраад дэмжиж ингээ хэрэгжүүлэх гээд том зорилго болгоод ингээ явж байна. За ер нь бол энэ яг харахгүй юм бас бие биенийгээ үүсгэдэг салбарууд оршин тогтнож байна. Гэвч те бид энэ чиглэлдэр бол одоо
бас төр үл энэ дээр маш зөв гүр болчих хэвээр гэдэг байр сууриас асуудал тандж байгаа. Тухайлх юм бол бид нар дээр дурдлаа. Бид нар мачтайгаа нийлээд ногоон дэжил тариалах. Энэ тариалт хийхин гол зорилго нь бид нар нэг номер өвлөлтийнхаа нөөц бүрдүүлэх. Хоёр дахь нь мачт тариалнчд бие биенийхээ ажлыг ойлгох юм боломжийг олгож байгаа. Тухайлх юм бол мачт маань өөрснөө ногоон дэжилээр тариалаад хашаажуулаад тариалсан тэр талбайгаа одоо хуваар гаргаа хуваархан дагуу хамгаалж байгаа. Чинь болгон харуулгаад ингээ нэг хураалт болтол. Энэ хугацаанд ер нь нөгөө тариалан тарьж байгаа аж ахуйн нэгжүүд маань ямар хүнд нөхцөлд малчтууд малад цаг тухайд нь татаагүйгээс болоод тэр ямар хэмжээний охир замсдаг вэ? Ямар их цаг зав нэрвэ зарцуулдаг вэ гэдгийг ойлгуулах таниулах ийм зорилго өгөх ажлыг зохион байгуулсан. Энэ ажлаа бол бид дөрвөн багийнхаа засаг даргаар малчтай мэдээллийг хүргэж өдөө аж ахуйн мэрэгчтэй дамжуулан зохион байгуулдаг бол хийсэн байж байгаа. Хамгийн сайн идэвхтэй оролцсон баг маань бол тосон багийн иргэд өрхүүд маань айл өрхүүд маш сайн идэвхтэй оролцсон. За бид нар манай малчтын ногоон тэжээл тариалсан талбай дээр зогсож байна. Энэхүү ногоон тэжээл тариалах ажлыг ер нь замын суманд бол урмын гарц маш муутсан. Байгалийн дотоод л сүлийн үед их явагдаж байна. Цөлжилтэй ялангуяа их хурдтай явагдаж байна. Тэм учраас бидэнд бол малчтай өвлийн аюулгүйнөөс бүрдүүлэх асуудал толгомцсон асуудал нэг хэсэг байлаа. Энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдгийг бол одоо томын газар дотор хамт олонтойгоо бид нар зөвлөж байгаад малчтай идэвхжүүлээд ногоон тэжээл тариалах энэхүү ажлыг эхлүүлсэн. Энэ ажилд маань нийтдээ 98 өрх хамрагдсан байгаа. 240 га талбайд тариалтыг хийсэн байгаа. Тэгээ ажлыг бол одоо засгийн зүгээс бол одоо багийн засаг дарганаас та чиглэл өгөөд ингээд тосон багт бид нар тариалтын ажлыг амжилттай зохион байгуулад төрөөчөөсө хураалт эхлээд ингээд явж байна. Баг бол тосон баг нь бол өөрө онцлогтой баг байгаа. Мал аж ахуй газар тариалан хосолсон. 2017 оноос манай онд бол засгийн газраас манай багийг газар тариалангийн бүс нутаг болгон зарласан. За үүнтэй холбоотойгоор бол манай багийн манай засаг дарга бас чиглэл өгсний дагуу манай багийн дарга нар иргэддээ зар хүргэж тэгээ өргөдлийн дагуу бас хүсэл сандыг хүлээн авч иргэдээс ингээ ногоон тэжээлээ тариалаад манай багийн 13 өрх яг үндсэн нэрэн дээр хамрагдж байгаа боловч цаана бас 40 гаруй өрхийн ингээд өвс тэжээлийн асуудлыг өвлийн нөөцийг бас шийдэж өгч байгаа юм аа. Энэ одоо ингээд энэ талбайд маань бол 240 га тариалсан байгаа. 240 га талбайхаа ургацыг ингээд бас хурааж авахд бэлэн өвсний гарц зуншлаг муу агаатай хадлан тэжээл бас хомс агаатай холбоотой бол энэ бол бас ард иргэдийн амьдрал ахыг дэмжих нөгөө талаар бол тариаланчдын маань ямар их хүч хөдөлмөр гарч тариалдаг гэдгийг малчт маань бол бас ойлгоход дэм тустай ингээд хамтарсан юм ажил олж өгсөнд бол бас сум захиргаа болон ард иргэдийн зүгээс бас их сэтгэл өндөр байгаа. Тэгээ одоо энэ ургац маань бол ийм сайхан ариун ургасан байна. Одоо бид бол энийг 25-аас ингээ хурааж эхлэхээр бас төлөвлөсөн байгаа манай малчт. Ер нь бидний энэ тариалтын цаад давхар агуулга нь бол ер нь өнөөдөр мал аж ахуй газар тариалан хоёр байнгын одоо юм зөрчилдөө үүсчихэдэг ийм нөхцөл байдал байгаа. Энэ дэр бид нар малчтайгаа татаа оролцуулаад тариалт хийлгэснээр нэг талаараа малчтайхаа толгомж байгаа асуудал өөрсдөө тэжээлийн асуудыг шийдэх, нөгөө талаараа бол газар тариалангийн бэрхшээлийг малчт маань ойлгож малаа одоо тариалангийн талбайгаас татаж авах, тариалангийн талбайг хамгаалах энэ ажил үүсэд гар бие оролцох ийм одоо ач холбогдол өгөх ажил болж байгаа гэж өөрснөө үгэнж байгаа. Ер нь нөгөө цаашдаа бол бид нар энэ дөрвөн багийн хэмжээнд нэлээ өргөтгсөн хэмжээгээр энэ жил болгон энэ тариалтын ажлыг зохион байгуулах нь зүйтэй юм байна гэж ингэж харж байгаа. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд манай Замар сумын тосон овоот хайрхан инх бац захиралтай компани манууд энэ тариалтыг хийж өгсөн байж байгаа. Ингээд бас тосон овоот компанийхаа захирал инх батынхаа бас ажил үүсэт бас өндөр сүндөр амжилтыг хүсэж байна. Нийт малчтынхаа өмнөөс
Газар тариалангийн салбар сая 19 онд аймгийн хэмжээнд дотор улсын хэмжээнд дотор атар 60 жилийн юм арга хэмжээнд болсон. Манай сум юм ялгаа байхгүй хэмжээ тэмдэглэсэн. Нийт эргэлтийн талбай бол замаар суманд 12597 га талбай байдаг. За энэ талбай маань нийт газар тариалангийн үйл ажиллагаа явуулж байгаа 9 аж ахуйн нэгжилд нэгжийн энэ талбайг эзэмшдэг. За энэ жил манай замар сум 4350 га талбайд үр тариа тариа төлөвлөсөн байснаас 3670 гад тариалтыг хийсэн байгаа. Сумын хэмжээнд 1 гагаас хорох ургацын хэмжээг бол одоо 13.8 центнерээр өөж орчсон баланс гарсан байгаа. Бид бүхэн одоо замын сумын тариалтын аж ахуйн нэгжүүдийн нэг тосон овод хайрхан компани тариалт хураалж байгаа одоо энэ үйл явцад танилцж байна. Ингээд танах чинь энэ жил хэдэн гад тариалт хийгэр төлөвлөд хэдэн гагаас ургац хураалт хийж байгаа вэ? За манай компани энэ жил 10 дахь жилээ гадар тариалангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. 2020 оны энэ жилийн тариалт 1200 гад тариалт хийж 1500 гад эргэжлээ. Тариалтын өөрөө шин байдлаа өөрөө хангаад ажиллаж байна энэ жилд. Энэ жилийн үед. Одоо манай тариалттай ажил 9 сарын 10-нд англи хаалттай гээд өнөөдөр 9 сарын 20-ны өдөр одоо цариалтынхаа үйл ажиллагаанд ороод явж байна. Энэ жил хур бороо илбэгтэй их хэлтэйхэн таата жил болсноос бас урах зэг сайхан ариун байна. Ер нь Төв аймгийн хувьд онцол жилд манай замын сум тариалтыг бол хамгийн түрүүнд 5 сарын 1-нд манай энэ тосоо ууд хайрхан компани тариалтыг хийсэн байж байгаа. Ер нь сумын хэмжээнд бид нар ногоон тэжээлийг 535 гад тариалахаар төлөвлөж байсан бол 700 га тариалт хийсэн. Тосны ургамал бол 1290 га тариалт хийсэн. Гэх мэтлэн бас нийтдээ бол 5500 гаруй гад тариалт хийсэн байгаа. Танах бол энэ жил хамгийн түрүүнд тариалт хийсэн. Ургац хураалтын хувьд бусад сумдуудтай харьцуулах юм бол аймгийн хэмжээнд бас хамгийн түрүүнд хийж байгаа тийм ээ. Тийм. Энэ жилүүд бол манайх тариалтаа 5 сарын 1-ээс 5 сарын 17-ны хооронд ерөнхийдөө тариалтын үйл ажиллагаа явуулсан. Одоо бол 9 сарын 20 гэхэд одоо цариалтын үйл ажиллагаанд орсон. Ямар ч хэсэн Төв аймгийнхаа хэмжээнд бол оролж хамгийн түрүүнд одоо цариалтын үйл ажиллагаанд ороод явчихсан. Ер нь бид бас сум дээр ногоон тэжээл, хүнсний ногоо, төмс гээл бүх төрөлдөр бол бас газар тариалангийнхаа компаниудыг түшиглээд орнооттой энэ үйл ажиллагааг нэлээд өргөтгөн явуулах ийм одоо төлөвлөлт зохион байгуулалтыг хийж байгаа. Энэ жилийн хувьд бол бид хэдийн хувьд туршилтаар төр хувийн хвшлийн хамтын ажиллагааг хүчлэх хүрээнд одоо тосоо овоо тайхан компантайгаа нийтдээ 5 иргэн 4 аж ахуй нэгжийн үйл ажиллагааг дэмжин төмс мөн хүнсний ногоо тариалах ийм ажлыг бол нийтдээ 35.5 га талбайд явуулсан байгаа. За мөн мачтынхаа өвлийн нөөцийг сум орны өвлийн аюулгүй нөөцийг бүрдүүлэх зорилгоор мөн газар тариалангийн аж ахуй нэгжүүдтэйгээ самтай ажиллагааны хүрээнд тэр дундаа тосоо овоо тайрхан компанитайгаа 240 га талбайд ногоон тэжээлийн тариалтын ажлыг
хамтран зохион байгуулад ямар ч сон хор бороо идэвхтэй бид зорьсон ажил маань бас ариун ургацтайгаар ингээд энэ хураалтын цаг мөч маанууд ирж байна. Тэгээд одоо тусаад компани маань цааш нь энэ ажлынхаа үр дүнг эцсийн үр дүнг нь бас иргэд малчтайгаа хамтран бас хураалтын ажлыг хийхээр төлөвлөж байгаа тийм ээ. Энэчлээ манах ерөөхдөө тарсан тариа болгоо ногоо болгоо олон дижилийн ургам бол бүх маань ер нь сансны бодлыг сайхан ургаж ариу их ургах цавд авж яана гэхэд сэтгэл их өндөр байна. Сум орн нутгийнхантайгаа хамтраад ажиллах их таатай байлаа энэ жилийн үед. Цаашдаа бол бид нар энэ газар тариалангийн чиглэлээр ажиллаж байсан. За тэр давуу ирэхээр тэр хуулиар олгогдсон боломжоо эдэлж чадаагүй газар тариалан эрхлэх хүсэлтэй юм одоо иргэд рүүгээ газар тариалангийн талбайг 50га 100га гарам дээр боломж тавилбараар нь газар эзэмшүүлэх боломжуудаа судалж байна. Яг одоо энэ газар тариал давуу ирэхээр газар тариалангийн талбай эзэмших энэ боломж нь бол их хязгаарлагдмал манай сумын хувьд бол цөөхөн тооны 3 дөрвөн хүнд 3 4000 гараа хуваарлагдад эзэмшигдэгчсэн ийм нөхцөл байдал байж байгаа. Энийг залруулах үүднээс бид ямар боломжууд байх вэ гэдгийг бас судлан ажиллаж байгаа. За алт төлбөр эргэжснээс хойш заамар суманд бол одоо хайлист багийн нийт газар нутгийн одоо 75% нь уулархан ашиглалт юм болоо хайгуулын төсөлчдөөр үйл ажиллагаанд өртөж эхэлж байгаа. Энийг дагаад үндсэн хуулиар олгогдсон иргэдийн маань эрүүл аюулгүй орчин амьдрах тэр хүрээлэн буй орчны тэр нөлөөллөс яаж ангид байх тухай асуудлууд нь орхигдоод байгаа. Тэгэхээр цаашдаа бол энэ чиглэлээр бид төр хүмүүсийн эрх хэшгийг хамгаалсан. Гэхдээ бас улсын төсөв бүрдүүлж байгаа аж ахуй нэгж, ажлын байрыг нэмэгдүүлж байгаа аж ахуй нэгж гэдгээр үйл ажиллагаанд саад тодор учруулахгүйгээр зөв зөвхөстэй харилцааг бий болгож ингэж ажиллах нь зүйтэй юм байна гэд. Ингээд энэ төвшөндөө бид төр тодорхой хэмжээний ажлуудыг санаачлаад үе шаттайгаар хэрэгжүүлээд ингэв. За манай сумын бас нэг онцлох зүйл бол одоо манайх уул урхаа үйл ажиллагаа явагддаг байж байгаа. Одоогийн байдлаар гэрээтэй 14 аж ахуй нэгж сумд үйл ажиллагаа явуулж байна. Техникийн нөхөн сэргээлтийн хувьд 3500 гаад нийт талбай, биологийн нөхөн сэргээлт 2600 гаад хийгдээ явж байгаа. 2020 оны тухайд бол бид нар гэрээгээр 170 гаад техникийн болон биологийн нөхөн сэргээлт хийхээр тусгаснаас одоогийн байдлаар 210 гаад жоохон дэше харах. Техникийн нөхөн сэргээлт 190 гаад бол биологийн нөхөн сэргээлт хийгээд ингээ бид нар нөгөө гэрээнд тусгагдсан байдлаасаа бол одоо давуулан одоо нөхөн сэргээлтээр бол ачаалагдлагч ажиллаж байна. Бид нар 2020 оны 3 сард аж ахуй нэгжүүдтэй гэрээ хийхдээ бол зарчмын нэг асуудлыг маш сайн онцгой анхааран ажилласан. Энэ нь бол 2000 нөхөн сэргээлтийн асуудлыг бол нэлээд ачаалагдлагч аж ахуй нэгжүүдтэйгээ нэлээд сайн ярилцаж ингэж гэрээг нийгмийн гэрээгээ бол хийжсэн бол 2020 оны 8 сард уул урхаа яам байгаль орчин аялал жуулчлалын яам мэргэжлийн хяналтын ерөнхий газар цагдаагийн ерөнхий газар хамтарсан нөхөн сэргээлт 2020 гэсэн ийм одоо арга хэмжээг хэрэгжүүлж байгаа. Энэ нь бол бидний бас орон нутагт нөхөн сэргээлт хийлгүүлэх одоо маш том юм одоо төлөвлөсөн арга хэмжээ болоод ингэж явж байна. За манай байгаль орчны хяналтын улсын байцаагч гав учир ерөнхийдөө байгаль орчны чиглэлээр бас мэдээлэл хийнэ. Одоогийн байдлаар бид нар бичил уурхаагаар үйлдвэрлэл бичил уурхаагаар гэрээ байгуулалтын үйлдвэрлэл явуулж байгаа хичнээн нөхөрлөл байгаа. За тэрний бас онцлог хичнээн ажлын байр нэмэгдсэн юм одоо ач холбогдлын ажил болж байгаа талаар бас ихэдлээ хаалцсан. За манай сумын тухайд энэ жилийн тухайд бол яг хаа ашт малтмуулын газраас ирсэн
бичил урхаагаар үйл ажиллагаа явуулах боломжтой гэсэн талбай дүнэлтийн дахад бол нэг 7 бичил урхаатай гэрээсэн. За аж ахуйн нөхцөлтэй нөхөн сэргээлтэн дээр нь хамтран ажиллах нөө эдийн засгийн хувьд үр ашиггүй талбайд үйл ажиллагаа явуулах чиглэлээр бол нэг 20 бичил урхаа нийт нэг 27 бичил урхаад гэрээ байгуулан үйл ажиллагаа явуулж байгаа. За үүний цаад учир нь бол энэ бичил урхаа ажилуулснараа эргээд нөгөө нард иргэдийн маань эдийн засагт нэмэр болох ажлын байр нэмэгдүүлэх тал дээр нэлийн сум урамтгаас анхаарч ажилласан. Үүний дагуу нэг 200 гаад хүнд нэг ажлын байр нэмэгдүүлэх, тэр нь цаашаа утгаад эгэр бүлдэн тэр нь ам бүлээрэн дамжаад хэрэг болох тэр талаас нь бас хэлсэн байгаа. Эргээд бид нэр гэрээ хэрэгтэй энэ тал дээр юуг анхаарсан бэ гэхээр нөхөн сэргээлтийг бичил урхаануудаар яг хийлгэж авах. За эднэрт олгогдоод хичнээн га талбай болгоно нэг 57 га орчим талбай гинжлийн тухай бичил урхаагаар хийлгүүлж авъя. Хондогдсон талбай дээрс гэж зорилт тавь ажиллаж байна. Үүнийхээ хүрээнд одоо бичил урхаагаар хэлж чалгалт хийх боломжтой нөхөн сэргээлтийг шахан. Одоогийн байдлаар нөхөн бичил урхаанд нөхөн сэргээлтийн нэг 60-70% та хийгдээд явж байна. Цаашдаа бид уулуурхай үйлдвэрлэл явуулж байгаа аж ахуйн нэгж Өрөөдөмбөр орчинд нөлөөллийн бүст байгаа айл өрхүүд төр гурав бол одоо зөв харилцааг бий болгох одоо гурван талын тэнцвэртэй хяналт, гурван талын тэнцвэртэй одоо шаардлага энэ одоо нөгөө зохистой харилцааг бий болгон үйл ажиллагааг явуулах хэрэгтэй байна гэж харж байгаа. Үүгээрээ юу илэрхийлж байгаа гэвэл өнөөдөр аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг иргэд маань эсэргүүцдэг. За иргэд эсэргүүцэхээрээ төрийн хяналт бол энэ дээр байхгүй. Аж ахуйн нэгж төр хоёр бол одоо нэг одоо зоригтой болцсон гэдэг ингээд ийм одоо үйл ажиллагааны асуудал их байдаг учраас энэ чиглэл дээр бид төр аж ахуйн нэгж иргэн гурвын хоорондын одоо хамтын ажиллагааг зөв зохистой байлгах үүднээс бол одоо гурван талын хилцэл уулзал, гурван талын одоо энэ хяналтын тогтолцоог бий болгох дээр бол нэгэн ач холбогдол анхаарч ажиллаж байгаа. За намайг ажиллаа авахад бол Заамар суманд маань сумын шинжилтийн ажлыг бол залуучууд маань санаачлаад орон нутгийн удирдлагууд маань түүнийг дэмжиж Дунд Говь аймгийн гурван төс суманд гурван сайхан суманд хэрэгжиж байгаа тэр төслийг сумдаа хэрэгжүүлъя гэд тухайн сумын төслийн удирдлагч Эрдэнэ Өөрнийг урьж авчираад энд иргэдэд санал хэлцүүлэг хийгээд ингээд сумын шинжилтийн ажлыг эхлүүлсэн. Түүнтэй холбогдуулаад сумаас төсөлтөө үйлдүүлсэн. Зураг төслийн ажлууд бол хийгдээд дууссан. Одоо Төв аймгийн удирдлагууд дээр бол зураг төсөв батлагдах ажилдаа жоохон хүлээлт үүсчихээд ингээд жил гараа хугацаа болж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгч бол сумын шинжилтийн ажлыг бол маш их дэмжиж байгаа. Тэр чиглэлээр дэмжих байр сууриа илэрхийлээд Монгол улсын засгийн газар сайд хөрсөхөд бол энэ сумыг дэмжиж ажиллах юм шаардлагыг бол хөргөөсөн байдаг. Үүний дагуу Монгол банкны дээд ерөнхийлөгч нь Заамар суманд ирж ажиллаад шинжилтийн ажлыг бол моргажийн зөвлөөрөнд хэрэгжүүлэх боломжтой юм байна гэдэг нөхцөл байдлыг тодорхойлж явсан байна. Тэгэхээр цаашдаа бол энэ сум шинжилтийн ажил маань нэлээ өргөөрөдөө хэрэгж ийм боломж болцсон байж байгаа. Үүний хүрээнд улсын төсөвт нэг 24 тавигдсан байдаг. Тэр нь Заамар сумын зөв төсөл батлагдаагүй байсан учраас босод зөв төсөл батлагдсан сумдууд руугаа 5-5 дөрвөмөр хуваарлагдаад явсан ийм кейс байгаа. Тэгэхээр одоо аймаг дээр аймгийн удирдлагууд маань сумын хөгжлийн хитийг хараад энэ зөв төслийг батлаад ингээд өгөх юм бол сумын шинжилтийн ажил маань нэлээд өргөөрөд явагдах боломж нь байж байгаа. Нийтдээ бид тэр төлөвлөгдсөн 53 га газрыг бол зархимжлаад энэ газар цөөн байгуулалтын нөхцөл байдал нь хангагдсан юм байна. За би ажиллаа аваад дөнгөж аваад барьж авсан ажил гэвэл ер нь бол Заамар сумынхаа иргэдийн ая тухтай амьдрах орчин нөхцөлийг хэрхэн яаж дэмжиж ажиллах вэ гэдэг рүү жоохон анхаарсан. Олон нийтийн эрх ашгийг хангасан тийм төлөвлөлтөөрөө анхаарал хандуулах хэрэгтэй юм байна гэж зорьсон. Эмнийхээ хүрээнд суурьшлийн бүст байгаа бид нар өнөөдөр дэд үтсэд боломжтой, холбогдох боломжтой байна. Нэгдүгээр төвийн баг, нэгдүгээр хэсгийнхаа 41 айл өрхөд бол бохирын шугам толгох ажлыг Заамар нутгийн хөгжлийн дэмжих сангийн хөрөнгөөр шийдвэрлсэн байгаа. За хоёрдугаар бол цэцэрлэг төрөлийн ажлыг
Энэ ажлыг бол ер нь одоо 23 онд 2020 оны 23 он замар сумын 100 жилийн ой тохион. Түүнийг өгцөн 100 бүтээч ажил хийх хэрэгтэй байна гэдэг. Энийхээ хүрээнд бол цэцэрлэг төрөлгийн ажлыг зург төслийн мэрэгжлийн байгууллагаар гаргаулаад ингээд одоо орон нутгийн залуучуудаараа гүйцэтгүүлээд за уул уурхай аж ахуйн нэгжүүд маань нийгмийн харилцааны гэрээний хүрээнд тэнд төлөвлөгдсөн дээр ажлуудыг сонгон аваад хөрөнгө санхүүгийнхэн асуудыг дэмжиж ингээд ажил маань бол үндсэндээ 50% дээр явж байгаа. Цэцэрлэг төрөлгийн маань ер нь бүтц бол ер нь Монгол гэрийн агуулгыг шингэсэн ийм бүтцтэй байж байгаа. Энэ жилийн зорилт бол бид баруун талын жигүүрээ одоо бүрэн тогтолтын ажлаа хийд дуусгаад тэгээ ирэх жил бол одоо зүүн талын жигүүрээ хийд дуусгахаар ингээд төлөвлөдөд уул уурхай аж ахуйн нэгжүүдийн нийгмийн харилцааны гэрээний хүрээнд аж ахуйн нэгжүүдийн дэмжлэгтэйгээр бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлж байгаа. Манай цэцэрлэг төрөлгийн онцлог бол ер нь бол энэ сумаа бол бид нар айл өрөх гэж үзээд тэгээ Монгол гэрийн шийдлээр талбайн зохион байгуулалтыг тэгж төлөвлөж байгаа. Тэрэн дээрээ бол одоо ногоон байгууламж нөгөө урт хугацаа шаардах учраас бид ногоон байгууламжаа нэн төрөн тарилах ажлыг эхлүүлээд 3620 гаруй төрлийн одоо юм мод боцоог тарилцгаад ингэ байж байгаа. Одоо энэ намрын ерөнхийлөгчийн нэрчлэн мод тарилах энэ өдрөр ургаагүй одоо энэ модод бол бид нөхөн тарилт хийхээр ингэ төлөвлөсөн тоо хэмжээ гаргаад байж байна. Зүүнтлийн жигүүртээ бол одоо хөлбөмбөгийн талбай. Зүү хойд юу баруун жигүүртээ бол хөлбөмбөгийн талбай, баруун хойд жигүүртээ бол Ахмадын голбийн талбайг хийж гүйцэтгэхээр төлөвлөсөн байж байгаа. Ер нь сум орондоо бол бид нар залуучууд бүх одоо үеийн төлөөллөд энэ орон нутгийн иргэд маань орон нутгад бас аятгахтай амьдрах тэр ажлын нэг хэсэг маань бол зайлшгүй цэцэрлэг төрөлн гэж харж байгаа. Энэ ажил маань бол 100 жилийн агаараа бол бүрэн ашиглалтанд орж иргэдтэй одоо үе талгаа нэг юм юм байна. Төсвийн байгууллагууд дээр улсын төсвийн хөрөнгөөр хайласт багт Ирлэндийн салбар нэгж байгуулсан 10 оны ортой. За замар сумын 1-р сургууль дээр 1.5 дөрвөн дөрвөн хөрөнгө ул төсөв тавигдсан явж байгаа. 1-р сургуулийн хувьд бол 2012 онд 100 төсөл гараад энээс хойш бол хөрөнгөний шийдэгдээ татагдаад ингээд тухайн цагийн байдлаас болоод шийдэлтгүй явж байгаа. 16 оноос хойш Төв аймгийн хөрөнгө оруулалтын иргэнсэн шахсаалтад байнгын одоо нэгэр иргэнлэгдэж явж байгаа. Сая 19 онд хөрөнгөний асуудал шийдэгдээд өргөтгөлийн ажил эхлээд ингээд явж байгаа. Нийтдээ бол улсын төсвийн хөрөнгөөр заамаар суманд 16 он асуудын хүртэл бол нэг 4-4 орчим хөрөнгө төсөлдөгдөд. За ажлын нэгжүүдийн нийгмийн харилцааны гэрээний хүрээнд бас нэг 2-5 орчим төгрөг дэд үзэц засвар тогтцолд одоо эрүүл мэндийн төвийн төсөл байгууллагуудын одоо барилга байгууламжийг засвар сайжруулах өргөдөх энэ чиглэлээр бол зарцуулагдаад ингээд явж байна. Саамар сумын ерөнхий уулын 1-р сургуулийн хувьд бол 1925 онд байгуулагдсан төвийн уул сургуулийн нэг. За энэ сургуулийн хувьд бол хүүхдийн тоо шүжирэлтийн хойдлын алтны уурхайнууд дээр холбоотойгоор хүүхдийн тоо орнлын нэмэгдсэн байгаа. За хойно 9 жилийн сургуультай болж энэ боловч эндээ бол халдвар ингээс сайж хүүхдүүд сурцдаг. Ингээ хүүхдийн тооны хувьд бол 780 гаруй хүүхд 320 хүүхдийн одоо хүчнэлтэй хичээлийн байранд хичээлж байгаа. Энэс л ерөнхийдөө хүүхдүүд л 3 жилж хичээлгээд төрж ерөнхийдөө сонгууль гойлонгод бол маш их ороод ирдэг. Хүүхд төгсгөл бол юм бас таатай биш орчин болсон. Тэгээд ийм учраас сургуулийн өргөтгөлийн асуудлыг бол 2008 оноос нэлээд хөөцөлдөж манай сэдрэгээр хийсэн Доржин Болормогийн хувьд бол зураг төсвийн хэлэхээр 2010 оны үеэс бол шийдвэр
гаргуулад за ингээд 2012 онд бол зург нь дуусах байсан цэгэр төхөн компани хийжсэн. За ингээд ерөнхийд бол 2013 оны төсөвт 2012 оны цэргсүү шүү дээ. 2013 оны төсөвт бол сургуулийн өргөтгөл баригдах 100% хөрөнгөөр болт нь 126 сая төгрөгөөр тавигдсан. За ингээд ажил ер нь бол 6 сартай явагдахаар тендерийн асуудал яригдчихсэн боловч 2013 оны 3 сард зургийн дуусаагүй гэсэн шалтгаанаар хойшлогдод. Тэгээ бид нар бол нэлээд өтөвтэй хөдөлсөнөөр 4 сарын 20-доор бол ерөнхийдөө зург нь хийгдэж дууссан. Ингээд төсөвт ерөнхийдөө асуудлаа тавигдаад төсөв тавигдсан учраас суулын тендер хийлтэнд явж исэн боловч одоо нөгөө 2014 он дамсан ингээд зарцаа төсөв цацалтай асуудлаас болоод ингээд 13 онд зург оройтсон. Тэгээд энэ тендер зарлагдаж ус болж 14 онд руу дамжиж ингээд төсөв нь бол татгдсан юм аа. За ингээд бол удаа дараалал манай үеийн засаг дарга нар за бидний хувьд ч гэсэн аймгийн иргэдийн хурал за жил жилийн төсөвт бол энийг амар тодсож мэдээж хэрэг өмнө тавьчихсан учраас байнга өргөтгөл бол нэгдүгээр тавьдаг болсон аймгийн иргэд гэсэн цацалтад. За ингээд явсаар 2019 оны төсөвт бол тэр өмнө төрөг. За 2021 оны төсөвт бол нийтдээ бол одоо 5 тэрбум төгрөг нь 5 сая төгрөг нь 500 сая төгрөг нэгтгээр болж өргөтгөлийн ажил мань ингээд явж байна. За энэ жилийн хувьд бол ерөнхийдөө тавигдсан тэрбум төгрөг нь шийдэгдсэн бол цон хаалга нь хийгдээд за дараагийн одоо 3 сараас эхлүүлээд 8 сарын 20-нд бол ер нь ашиглалтанд өгөх хугацаатай байна барилга бол. Тэр утгаараа ерөөхдөө бол ажил нэлээ явахсан боловч өссөн. Одоо бол цутгалтай ажил ингээд хоёр дахь хүртэл дүүргэлт нь одоо хийгдэх гээд байж байна. Ер нь өнөө маргааш цутгалт нь хийгдээд дүүргэлт нь бол блокоор өргөтгөх. За ингээд ерөөхдөө ажил бол энэ хэмжээнд явж байгаад бол сумын иргэд хөдөлмөрчд хүүхдүүдийн хувьд баяртай. Иргэчл бол манай сургуулийн хувьд бол энэ олон хүүхд хэцэлж байгаа энэ байдлаас одоо 2-3 хэцэл хэцэлгээд үрж байгаа энэ байдлаас гарч одоо нэг ингээд бол 40 гаруй хөвгдчихсэн Улаанбаатарын сургуулиудын хэмжээнд сууж байгаа багангуудын хувьд гэхэд бол 37-8 хөвгдтэй ангиуд бол ерөнхийдөө нэгэж салбар ингээд хөвд бол ийм байдлаар явж байгаа. За тийм учраас ерөнхийдөө энэ өргөтгөл харагдана гэдэг бол хөвгдөлт бол том хөрөнгө бол суманд бол бас их зүйл болох юм аа. Энэ дунд бол бид нар баяртай байгаа. Төрч орлол олж ийв. За манайх ингээд энэ сумын хэмжээнд нийт 3 цэцэрлэгтэй. Хувийн хвшлийн 1, төрийн хвшлийн 2. За манайх 2 цэцэрлэгийн байранд нийт 7 бүлэгт 24 багш ажилтнтай 213 хүүхдийг хамруулсан сургуулийн хувьсрал болгож байна. За тойргийн хэмжээнд нийт 320 хүүхдээс манай тойргид 286 хүүхд хамрагд бүртгэлтэйгээс цэцэрлэгт 213 хүүхд хамрагдж байна. Ингээд зуны нүүдлийн гэр цэцэрлэг бас жил болго 2 баг дээр гарч хэвшсэн. Ингээд 2 цэцэрлэгтэй бол бүлэг баг тосвор дээр 20-20 хүүхдгээд нийт 40 хүүхд хамруулахаар судалгаа хамруулан бэлтгэсэн статистик өгсөн байна. За ер нь сум орон нутгийн зүгээс бидний тавьсан бас туслан юу хүсэлтийг бол хүлээж авч бас бид нартай хамтарч ажиллаж дөрвөн шуурхаа шийдвэрлж өгдөг. Одоо энэ ковид-19 үе коронавирус гарсантай холбоотой бид нарт бас төсөнгөт мөнгөн суугаагүй нэг төрөнд хэрэгцээтэй байгаа тоног төхөөрөмж бараа материалыг бол бас цаг тухайн үед нь бид нартаас хангаж өгч хамтран ажиллаж байгаа. Саяхан ихэд манайх хоёр хаалгатай том хөргүүр тэгээд коронавирусын хамгаалтын хувцас хоёрыг Бионойл халуун хэмжигч дөрөв их мэтчлэн дэмжиж тусдаг төрүүчийн 7 хоногт ингээд одоо аваад бид нар үйл ажиллагаанда хэрэгжилж байна. Ерөнхийдөө бол бид нар ингээд хамтарч ажиллаад яг одоо хэрэгцээтэй юм уу дандаа албан бичгээр харилцаж хэвшсэн. Тэгээд одоо шаардлага хэрэгцээтэй юм уу дарга нарт уламжлан гот одоо бид нарт их төргөн шуурхай шийдвэрлж өгж байгаа. Тэр энэ одоо бас хамт олон бяцхан шавнер эцэгчүүдийнхээ нэр өвнөсөөс баярлал талархсан илэрхийлээ. За бид энэ 1962 онд ашиглалтанд орсон 75 хүүхдийн багтаамжтай анхны энэ цэцэрлэгтэй сая энэ 20 оны нийгмийн ажилтны гэрээний үүрэнд нолийн асуудлыг нөгөө зөвж өргөтгөлтөө нөгөө 25 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж шийдвэрлсэн байж байгаа. За манай цэцэрлэгээр хэрэгч харин туя нөргөтгөлтөө холбоотой хүний ач тусын талаар товч мэдээлэх баг. За манайх бол ерөнхийдөө 2 цэцэрлэгийн барилга. Энэ барилга маань одоо анх 62 онд ашиглалтанд орсон.
Тэрнээс хойш бол одоо бохиргүй, цэвэргүй бүх асуудал нь арга ажиллагаатай байсан. А энэ бохирын асуудлыг бол одоо сая сумын нийгмийн арслан гэрээний хүрээнд одоо 25.7 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийж өгсөн. Одоо энийг хийснээрээ ингээд энэс одоо нийт 3 бүлгийн 75 хүүхэд бас гадаа гарч бидсдэг байсан бол дотоод бидсэх бүрэн боломж төсөл бүрдсэн. Энийхэн хэмжээгээр бас эцэг эхчүүд, багш ажилчдын бас сэтгэл ханамж одоо бас ажиллагаа тав тухтай орчин бүрдсэн. Тэгээ одоо энэ сайхан шин барьсан одоо 12 метрийн урттай, 3 метрийн өргөнтэй энэ том хөзөвч холоо бол бид нар бас давхар дуу гэж миниврийн зал бас нийтийг хамарсан үйл ажиллагаанд ашиглаж байгаа. За бүлэг хоршоодын жигдлэр зам сумд хэд хэдэн бүлэг хоршоод байна. За малын нас нотор түүхэд бас аж ахуйтай холбоотой бүлэг хоршол 3 байна. За уул уурхайн аж ахуй нэг уул уурхайн бичил уурхайн зөрөлдөр үйлдвэрлэл явуулах чиглэлээр тэр иргэний хуулиар зохицуулсан харилцааны хүрээнд нөхөр хоршоодууд маань байгуулагдаад эдвэртийн үйл ажиллагаа явуулж байна. За цаашдаа бол бид энэ бүлэг хоршоод дээр бол нэлээд ач холбогдолж анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй байна гэдэг. Энийг нэгдсэн системд оруулж ийж бид нар тэрлүү ямар хэмжээний хөрөнгө оруулалтыг хийж ямар харилцааг яаж зохицуулж явах вэ гэдгийг бид нар нэг мөр шийдэх шаардлагатай байгаа учраас дээр дурдсан 21-30 оны заамар сумыг хөгжүүлэх стратеги төлөвлөгөөнд энэ ажлууд маань нэг хүчтэй дэтаачлагдаж сууж өгч байгаа. За бид цаашдаа бол заамар сумыг зайлшгүй шинжлэх ухааны үндэслэлтэй судалгаанд суурилсан одоо байгаа энэ орон нутгад байгаа энэ уулуурхайн аж ахуйн нөхцөлөөс орж иж байгаа хөрөнгийг энэ потенциалыг зөв чиглүүлэх юм бол орон нутгийн хөгжил маань бол их богнохон хугацаанд хэрэгжих боломжтой юм байна гэдгийг тодорхойлоод ингээд явж байгаа. Энэ бол их богн хугацааны сумд хөгжил авчрах ийм том гарцууд гарц болно гэж ингэж бич харж байгаа. Сум хөгжүүлэх сан жижиг дунд үйлдвэрлэгчдийг бол сум хөгжүүлэх сангаас сангуулжүүлээд ер нь нэлээ өргөн хүрээнд дэмжлэг үзүүлээд явж байгаа юм байна. Гэхдээ энэ дээр нэг анхаарах нэг зүйл байгаа даа. Нэгдүгээр сум хөгжүүлэх сангаас зээл авсан үйлдвэрлэгчдгээ эрхлэгч бизнес эрхлэгчт маань бодоо мөнгөө төвлөрүүлэлт дээр бол нэгэн удаашралтай нэг юм асуудал байгаад босод хүмүүсийнхаа төсөл хэрэгжүүлэх гэж байгаа хүмүүсийн боломжийг хааж байгаа нэг юм сул тал байна. Нөгөө талаараа сум хөгжүүлэх сангаас зээл авсан иргэдэд зээл анх олгохдоо 10 сая хүссэн иргэдэд одоо 5 сая одоо 5 саяыг хүссэн төсөл хэрэгжүүлэгчд 2 саяыг гэдг юм уу? Хүтэмжтэй хэлбэрийг нь бодоод ингээ олгоод ирсэн. Энэ бол ерөөсөөр бүр сумд энэ төсөл хэрэгжиж ирснээс хойш ийм одоо нэг сул тал байгаад байгаа. Энэ бол урт хугацаанд ингээд альч засгийнх нь үед гэж зээл олгоод ирсэн. Энэ нь бол энэ нөө зээлийн өрөөгөөжийг сольруулах. Үнэхээр төсөл хэрэгжүүлэгч маань өөрийнхөө хүссэн хэмжээнд төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлэх боломжийг хязгаарласан ийм чөдөр тошиолсон зүйл бас юм байна гэж. За 19 оны байдлаар сум хөгжүүлэх санд 300-аад сая төгрөг төлөх ёстой бол одоогийн байдлаар төвлөрсөн мөнгө маш хязгаарлагдмал юм байна. Дараагийн зээлийн хурлыг зохион байгуулахад бид нар болох зээлийн хэмжээ сангуучлалт төвлөрөөгөө юм байна. Үүнийг сайжруулах хүмүүсээс сумын хурлаас юм хяналтын оролцоо байгуулад сум хөгжүүлэх сангаас зээл авсан иргэд аж ахуй нэгж төсөл хэрэгжүүлэгч нар дээр хяналт шаардлага хүргээд ингэ явж байгаа. Энэ ажил маань их хэмжээд нэгэн ач холбогдол бүхий төлөвлөлт бий болж байна. Сайхан намарж байна уу? Таргамтай сайхан намарж байна уу? Сайхан намарж байна. Сайхан намарж байна. За, мал тогтун. Оо, сайхан байна уу? За, гүүгээ барьсан байна танах тийм ээ? Оо, тэгсэн. Сайхнаас гүүгээ барайл. За. За, тарьсан тариа ургах зариун уу? Оо, ариун сайхан ургаж байна. Ээжлээ жижүүрлээл байна. Оо, тийм, ээлж ээлж ирдэг ээ, өрийн үедээ альчин. Суваа сард нэг удаа гараад л ихтэй. Аа. Тэ. Зөвхөн хурц сайхан орж олон нэг өвөлөө шүү дээ, тийм ээ. Тэгдэ, тэгдэ. Тэгтлөөсөө ажил сайхан явж байна бас.
Зөв зөв. Тарайлчтайгаа зовлон бол бас цагцугаасан жоохон ойлгож байгаа байх. Аа тийм. Ер нь бас нэг тарай нөгөө тарихын зовлон энэ жилээс бас нэг жоохон баг зэрэг ойлгодог болоод байна шүү дээ, тийм. Малаа датчихъя гэдэл. Тийм, ер нь малаа датъя бас хүүхийнхаа өөрснөө юм хөрөнгө гаргаж тарьсан болохоор шин бас сэтгэл нэр өөр үүдэг юм шиг байна шүү дээ. Тийм. Зөв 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 зөв. За танай нэг бол сонин сайхан юутай байна. Манай нөгөө 50 сайхан байна да. Тэгэл малдаа шигшээл. Тэрэн нөгөөгөө эргээд л. За тэгээ намаржилтын бэлтгэл ажил хэрэг ангагдаж байна. Ангаж байна. Одоо хожир шүүгээ авчих нь одоохондоо жоо хожир бас ургаж гүцээгүй л байна. Тэрийг ургахаар авчих нь одоо ногоон дижээлээ. Утсан гүцээд аваад ирэхлээр ураачих нь. Тийм ногоон ч гэсэн ер нь аюулын гарах болтой юм шиг байна шүү дээ. Ер нь нөгөө ногоон дижээл тарэлтийн явц чинь багийн дарга нараа дамжаад бас иргэдтэй малчтай зар хүрсэн. Тосон багийн хувьд, танай багийн хувьд нэлээд өргөн хүрээлтэй. Тэгсэн. Хамрагдлаа. Төмөстэй баг, Хайдас багийн хувьд нэлээд хязгаарлагд юм бол. Тийм ба. Тийм. Зарим нэгэн малчт маань зар мэдээлэл хүрээгүй. Ер нь бол бид оролцох хэрэгтэй байсан гэдэг талаас ярьж байна. Талаасаа ярьж байна. Цаашдаа хэлүүлээ бас энэ ажил бас нэг жил болгоо боломжит болгоод цар хүрээгийн жоохон нэмэгдүүлээ явуучвал тийм бол их ачаахан байна тийм ээ. Гүрэн ургамлын гарц ч одоо бас их таарахын бид хэдий чинь ганц шийдэл чинь одоо нэг малчтынхаа оролцоотой өөрснөө тэгэл өвлийн нөөцөө бүрдүүлж нөгөө талаараа бас нэг газар тариалан малчтын хоорондын зөрчилдөөний асуудлыг яс гар үеийг нь оролцуулж ингэж дэлгэрэлцэн ойлголт төрүүлж тийм ингэж биеийнхээ ажлыг дэмждэг багын орчин нөхцөлийг бүрдүүлэхийг зорьсон. Ямар ч гэсэн өөрхийн мань хангалтлах юм нь хангалттай хурвараага хайрлаад бид хэдийн хувьд бол бас чиг тариалт мань ов ургасан байна. Бид нар тариалтын талбаараа бас дайраад ажиллалаа. Ер нь нөгөө багийн иргэдийн нийтийн хурлаар та хэд чинь бас ус цэг байгуулахтай холбоотой саналуд гаргасан. Хэдүүлээ нөгөө бэлчээрийн менежменттэй холбоотой асуудлууд бас нэлээ яригдсан. Нөгөө хэлийн зэс загтай холбоотой маргааны асуудлууд авах нэг юм шиг. Тийм маргааны асуудлаар энэ жил гаргаж тавих واخа. Тийм уулны 101 багийн хурл нурал дээр нэг яриа гарч ирсэн даа уулна. Тэгсэл тэгсэн багийн хурл дээр ерөнхийдөө яриа төлөвлөлөө. Энэ сайч нөгөө нэг цар тахал гээд ковид гээд нэг актер юм болоод тэр үрээнд онцгой байдлын газар чинь тодорхой улсын онцгой комиссаас тодорхой бас нэг хязгаарлалтуудыг хийгээд олон нүм бужигнуулахгүй гэт нэг иймэрхүү нөхцөл байдлаас болоод бид чинь нэг хэлийн зэсийн цааг хязгаар хэлийн зэсээ тань мэдэх ийм ажлын эсгээ байгуулад уг нь захим шийдвэр юмнууд манд гарцсан байж байгаа. Тэгээ хоёр талаасаа нөгөө байлцах ажлын хэсэг маань бас нөгөө олон хүн цуглуулахгүй гэдгээр өдөр хүртэл хүлээгдчихлээ. Одоо энэ ажлаа жоохон идэвхжүүлээд энэ дөр нэг даач болгож анхаарна гэсэн ийм бодолтой байна. Ойрын хугацаанд энэ ажил болгоно. Нөгөө талаараа нөгөө сая ус цэг байгуулахтай холбоотой асуудал. Танай тосон баг дээр нэг ус цэг байгуулагдана. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр нэг 5 хотгийн асуудал шийдэгдэх ёстой байсан. Бас төсөв мөнгө зарцчихад. Тэгтээ яг бид ч бас сумдыг бодлоос нэг онцлог байна. Зам нутгийн хөгжлийг дэмжих сангаас энэ олон нийтэд чиглэсэн арга хэмжээг хэрэгжүүлэх боломж нөхцөлөө бас тэдний удирдах зөвлөлөөр орон шийдэгдсэн. Санхүүжилтийн асуудал нь шийдэгдсэн байгаа. Ойрын хугацаанд төмөстэй багт төвийн баг, тосон баг гэдэг 5 байрал дээр хотгийн асуудал шийдэгдчихвэр. Сайд энэ усны хүрэлцээ муу асуудал чинь нэг юм шийдэгдчихвэр. Ер нь орон нутгийн манай сумын сум бол одоо орон бусад аймаг сумдын одоо жишээ дагав. Тэр усаас оруулдаг орнотгийн хөгжлийн дэмжих сан, сум хөгжүүлэх сан гэдэг ч юм уу. Энэ хөрөнгө оруулалттай холбоотой дэмжих ийм нэг санхүүжилтийн боломжуудын дагуу үе шаттайгаар бол орнотгийн төслүүд нь хэрэгжээд бүтээн байгуулалтууд нь хийгдээд ингэе явж ирж ирсэн юм байна. Гэхдээ миний хувьд бол одоо энэ сум орнотгид нэг 12 сарын хугацаанд, ажиллах хугацаанд манай сум арай өөрөөр хөгжих ёстой юм болов уу гэж ингэж харсан. Яагаад гэвэл тэр дээр дурдсан боломжуудыг ашиглахаас гадна заамар суманд уулархаа үйлдэл явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн орнотод хийж байгаа хөрөнгө оруулалт
За мөн бидний 21-с 30 оныг хүртэл замар сумыг хөгжүүлэх дунд хугацааны стратегийн бодлогын бичиг баримт. Энэ стратеги төлөвлөгөө маань төрөөс барьж байгаа бодлого, аймагаас барьж байгаа бодлого, засгийн газраас барьж байгаа тэр бодлого хөтөлбөрүүдэд уялдаж гарч байгаа ийм төлөвлөгөө учраас энэ дээр бол бид нар санхүүжилтийн бас асар боломжууд бий болно гэж харж байгаа. Бид нар аж ахуй нэгжээс орж ирж байгаа нийгмийн харилцааны хөрөнд орон нутг руу чиглүүлж байгаа хөрөнгийг мөн одоо энэ сумыг хөгжүүлэх энэ бодлогын бичиг баримт нь тусгагдсан тэр эренблэгдсэн тэр тэргүүлэх чиглэлүүд руугаа хөрөнгийг чиглүүлээд ингээд ажлын байрыг бий болгосон, өрхийн орлогыг бий болгосон, сумын нийгмийн эдийн засгийн байдлыг бодитогоор дэмжлэг үзүүлэхээр ийм хөтөлбөрүүдийг жижиг дунд үйлдвэрлүүдийг дэмжснээр орон нутгийн хөгжил маань бол их ойрхон байна гэж ингэж харж байгаа. Энэ бол үнэхээр боломжтой бол боломжтой. Замар сум арай өөрөөр хөгжих боломжууд үнэхээр байна. Тэр боломж нь бол бид нар шинжилх ухааны үндэс төртэйгээр судалгаанд суурилсан энэ олон талаас бий болж байгаа хөрөнгө оруулалтын боломжуудыг зөв бүтээн байгуулалт, зөв үйлдвэрлэлүүд руугаа чиглүүлснээр түүнийг дагаад эерэг бөгөөд бодитой хөгжлийн юм том жиг суур базууд бий болж бодит ажил болох юм байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр замар сум маань залуучууд бол үнэхээр хөгжүүлэх гэж бас саяны дөрөн жилийн хугацаанд зорилоо цаашдаа бас энэ үйлсээ үргэлжлүүлэх боломж гардаг юм бол саяны төлөвлөсөн тэр үрэндээ бол орон нутгийнхаа хөгжлийг яг бодитоор хадгалж бодитоор хийх боломж гарч удаа бол тодорхойлцсан байж байгаа гэдэг. Тэгэхээр энэ маань бол ажил болох байха гэдэгт найдаж байна. За тэгээд энэ хүү нэвтрүүлгийг бэлтгэн олон хүмүүст хүргэх гэж байгаа танаа телевизийн хамт олонд бүгдэнд нь ажлын амжилтыг хүсье. Ингээд энэ хүү телевизээр олдсон боломжийг ашиглаад нийт заамарчуудаа хэдүүлээ үйлчлэлтийнхээ бэлтгэл ажлыг дор өрнө хүм болгон, малчин үрх болгон хариуцлагатайгаар бэлдэж өнтөө сайхан өвлчгийн ерөөлийг өргөн дэвшүүлээд та бүхэндээ амьдралд нь аз жаргал эрүүлэн хийг хүсээд зон олон заамарчууд минь эвдтэй байж, хүчтэй байж, орон нутгийн хөгжлийн төлөө хамтдаа байхыг хүсэж байна.